За, сэтгэлийн цэнхэр хязгаарт гэж нэгэн шүлгээ хэлье. Энэ шүлгийг тэртээ цэргийн албанд байх он жилүүддээ бичижсэн байна. Тэгээ дараа нь Монгол улсын урлагийн гавьяат зүтгэлтэн хөгжмийн зохиолч Тогтомлын Эрдэнэ Очир ах маань энэ шүлгэнд сайхан ая хийж Зурван цэнхэр уулс киноны 40 жилийн ойгоор хилийн цэргийн дуучин чуулгын дуучин Батсайхан гэж сайхан залуу тоглож байлаа. Зурван цэнхэр уулс киноны дислэгч Цэндийн дүрд тоглодог Эрдэнэ Очир ахдаа баярлж явдаг юм аа. Энэ сайхан дуу шүлгэнд дуу хийсэн. За, тэгээд энэ шүлгээ хэлье. Цэнгийн зэнгийн зэрэглээ нь дурангийн хараанд торолцсон цэнхэр дорны салхиар шинэлийн хоримоо наадуулж 18 насандаа хилийн шугаманд алхсан юмдаа ангир уянгийн хязгаартаа мартахын чаргагүй дассан юм даа. Яг л энэ он жилүүд дуун дундуур урссан юм даа. Яруухан тэр шиг сэтгэл зүрхэнд минь үлдсэн юм даа. Аяс аясын айлтай аавын охинтой таарсан юм аа. Амрагийг дуулах бүсгүйтэй алгуурхан зөрсөн юм даа. Хорихон насандаа тэр минь халахын голоос буцсан юм даа. Хонгор уянгийн хязгаартаа мартахын чаргагүй дассан юм даа. Яг л энэ он жилүүд дуун дундуур урссан юм даа. Яруухан тэрлэг шиг сэтгэл зүрхэнд минь үлдсэн юм даа. Дурсахын жаргал нь тэнгэрийн хаяанаа зүүдлэгдсэн дорнын цагаан үүрээр залуу насаа бодоход толирон долгироодох буйрынхаа бидний мандалд гэрэлтэх юм даа. Торгон хилийнхээ манаанд дахиад л нэг алхмаар санагдах юм даа. Яг л энэ он жилүүд дуун дундуур урссан юм яруухан тэрлэг шиг сэтгэл зүрхэнд минь үлдсэн юм аа. За, ийм шүлэг байна.